Мөнгөтэй, модтой тийм тоглоом яаж татах өнөөдөр заах болно. За, эхний үйлдэл бол яах ёстой? Google руу ороод Tugtu app гэж орох болно. За, тэр энэ мөн энд хамгийн дээр харагдаж байгаа дараад Android гэсний download гэдгийг дарах болно. За, ингэснээр бид нар энэ Tugtu helper гэдгийг татах болно. За, энэ дээр энд харагдаж байгаагаар Tugtu app гэдэг юм татагдаж байгаа. За, тэгээд энийг татаж дуусах хүртэл нэг жоохон хүлээе. За, татагдаад дуусчлаа. Энийг ийм туулын нэг зурагтай юм байгаа. За, энийг ингэж татаад энэ дээр тэгэхдээ бас бүх тоглоом мөнгөтэй байна гэж яахгүй. За, би зүгээр мэддэг хэдэн модтой тоглоомууд байдаг. Shadow Fight. За, та нар за хэрэггүй өөрсдөө л ороод амарчсан мэдэхгүй нь тэгээд яа мэдэхгүйд нь битгий жоохон муулаарай. За, энэ лүү ингээд ороод ирлээ. За, энэ дээр үнэтэй тоглоом, за үнэтэй тоглоом тоглоно. Тэр юун дээр байдаг, App Store дээр байдгүй тоглоом татна. За, энэ дээр mod гэж бичээд тавих болно. За, ингэснээр бид нар ингээд Gangster Vegas, Shadow Fight, Temple Run, Rail Racing, Hungry Shark гэх мэт энэ олон тоглоомуудыг модтой мөнгөтэй татах болно. За, тэгээд намайг үзсэнд баярлалаа. Like, subscribe.